Монгол Улсын их сургуулийн сэтгэл судлалын төвийн багш сайн санаа, Монгол Улсын их сургуулийн улс төр судлалын төвийн багш, мөн ажил бие судлал хөтөлбөрийн багш Бумдар миний бие бид хоёр өнөөдөр бол багш нар зориулсан хэсэг буюу 5 дахь одоо контентыг бол та бүхэнд одоо бэлдэж танилцуулахад бэлэн болсон байна. За тэгэхээр ер нь бол ахлах ангиа төгсөж байгаа хүүхдүүдэд ямар асуудал гарч ирдэг гэх юм бол одоо мэргэжлээ сонгох гэдэг маш том асуудал гарч ирдэг. Тэгэхээр юу нь бол ахлах ангийнханд мэргэжлийн сонголтоо хийн гэдэг бол амьдралын эргэлтийн цэг байдаг гэж бол хэлж болно тий. Тэгэхээр маш олон асуудлууд гарч ирдэг хүүхдүүдэд би одоо ямар мэргэжилтэй болох вэ? Ямар их сургуульд орох вэ тий? Мөн одоо гадагшаа явал яах вэ гэдэг ч юм уу. Зөндөө олон асуудлууд бол гарч ирдэг. Энэ тохиолдолд одоо хэрхэн яаж одоо бид нар зөвлөгөөх ёстой вэ? За тийм ээ. Тэгэхээр юуны төрөнд та бүхэнд манай Монгол Улсын их сургуулийн 2019 онд хийсэн судалгааны үр дүнгээс товчхон танилцуулъя. За энэ судалгаан дээр бид нар орон нутаг Монгол Улс орон даяар оюутнуудаас ерөнхий боловсролын сургуулийн сурагчдаас мэргэжил сонгохдоо та бүхэн ямар хүмүүсээс зөвлөгөө авсан бэ гэдэг асуултыг асуусан байгаа. За үүний үр дүнд бол 81% нь эцэг эхчүүдээс, за 54% буюу 2 хүүхдийн нэг нь багш нараас зөвлөгөө авсан гэдэг ийм хариултыг өгсөн байгаа. Тийм учраас өнөөдрийн имжлэг тийм ээ багш та бүхэн бас энэ хүүхдүүдийн ирээдүйн чиглэл мэргэжил сонголтод маш том хувь нэмрээ оруулдаг ийм зөвлөл чиглэдэг хүмүүс байгаа шүү гэдгийг хэлэх үүднээсээ энэ судалгааныхаа үр дүнг танилцуулсан байгаа. За дараагаар тэгвэл энэ судалгааны бас нэг үр дүн байгаа тийм ээ хашаа. Сурагчдын мэргэжил сонгохдоо харгалзаж үздэг ямар хүчин зүйлүүд байна вэ гэдгийг бид нар тодорхойлсон. За үүнд 6 хүчин зүйл гарсан байгаа. За эхний 3-ийн хувьд бол өөрийнхөө сонирхол тэр тухайн мэргэжил нийцэхийг бол хүүхдүүд айгүй эрхэмлэж үздэг юм байна. За ирээдүйтэй байдал буюу одоо хүүхдүүдийн хувьд тийм ээ одоо маш их тэр ирээдүйдийн ажлын байр нь одоо цэгтэй байсан ч гэсэн ирээдүйд тийм ээ өсөнд дэвжих боломж хэрэг байгаа юм. За тэгээд давхраас өөрийн авьяас чадварт нь хэрхэн нийцж байгаа юм бэ гэдгийг хэлсэн байна. За тэгвэл дараагийн 3 нь юу байдаг гэхээр ажлын байрны олдцтой. Тэгэхээр энэ бол яг хөдөлмөрийн зах зээлийн асуудал яригдж байгаа гэсэн үг. Тухайн мэргэжил эзэмшээд гарч ирэхээр ирээдүйд тухайн ажлын байр байна уугүй юу? За хэрвээ цөөхөн байвал өрсөлдөж чадахгүй зүг гэдэг асуудал гарч ирнэ гэсэн үг тийм ээ. За 5 дахь хүчин зүйлс нь болохоор бол цалин хөлсний асуудал яригддаг. Тэгэхээр мэдээж яг мэргэжил сонголт бол одоо өөрийн зөвхөн авьяас чадварт юм уу эсвэл сонирхолд нийцүүлээ сонгодог. Гэтэл цалин маш бага байвал яах вэ гэдэг тийм амьдралын асуудлаас гарч ирнэ. Тэгэхээр энэ бас сайн бодох асуудал нэг байдаг байх нь. Мөн одоо тухайн мэргэжлийн нэр хүндийг бол хүүхдүүдийг чухалчилж үздэг байх нэ. Тэгэхээр ийм 6 асуудал бол ямар ч гэсэн сурагчид мэргэжил сонгохдоо харгалзан үздэг юм байна гэдгийг багш бид нар бол бас тийм мэдж байхад бол илүүдэхгүй байдаг байх нэ. За тэгээд ер нь бол одоо мэргэжлийн чиг баримжаад багш нар бид нар яаж олох ёстой юм бэ гэдэг асуудал заашгүй гарч ирдэг. Учир нь юу вэ гэх юм бол бид нар ЭБС болон ихтэй сургуулиуд бол тодорхой мэргэжил тодорхой хөтөлбөр суурилсан мэдлэг тийм ээ чадварыг одоо олохын тулд боловсролын одоо тэр хөтөлбөрийн дагуу үйл ажиллагаа хийж багшилж байдаг тийм. Гэтэл түүнтэй одоо мэдлэг чадвар олохоос гадна зэрэгцээд мэргэжил одоо олох мэргэжлийн чиг баримжаа олох бас тийм одоо боловсролыг бол олох үүрэг бол яалтчгүй багш биднэрт бол байдгаа гэсэн. Тэгэхээр олон улсад ялангуяа Японд бол одоо ерөнхийсний дараах 4 хэм маягийг бол мэргэжлийн чиг баримжааны боловсрол болгон бол авч үздэг. За тэр 4 хэм маягаа дотор нь 2 ангилчаад байгаа. Гадагшаа чиглэсэн хэм маяг, дотогшоо чиглэсэн хэм маяг. За гадагшаа чиглэсэн хэм маягт нь болохоор шууд болон шууд бус хэлбэрээр бий болдог гэсэн бас ийм 3 одоо зүйлийг дурдсан байгаа. Дараа нь тайлбарлаж байна. Энэ нь юу вэ гэж дурдах юм бол мөрөөдлийн дүрээ олох хэм маяг, дадлаг гэж дурших хэм маяг, энэ бол шууд хэлбэр буюу те өөрөө бий болгож болдог. Шууд бус хэлбэр нь болохоор үндсэн чадрыг хөгжүүлэх хэм маяг гэдэг. Энэ бол 3 бол гадагшаа чиглэсэнд ордог байх нь байна. За дотогшоо чиглэсэн гэдэгт бол нэгэн хэм маяг орж иж байна. Энэ бол дотоос сэтгэдтэй мөрөөдлөө буюу өөрийн дүрээ бий болох ийм хэм маяг гэж. За тэгээ энэ 4 хэм маягийг бол сайнаа багш бид хоёр л одоо жоохон тайлбарлаж өгье гэж бодож байна. За тэгэхээр багш та бүхэн яг энэ 4 хэм маягийн дагуу юу хийж болох вэ гэдгийг дэлгэрэнгүүлээд яривал за нэгдүгээр мөрөөдлийн дүрээ олох хэм маяг гэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол хамгийн чухал нь одоо олон улсын жишгээр бол багш нар яг энэ хүүхдүүдийн мэргэжил сонголтод яаж хэрхэн нөлөөлж олдог вэ гэхээр өөрөө үлгэр дуурайл үзүүлэх тийм ээ. Багш хүн гэдэг ийм үнцэнтэй, багш хүн гэдэг ийм одоо
зүйлүүдийг хүүхдүүдэд хүргэж өгөх ёстой. Ийм мэрэгжлийн онцлогтой байдаг гэдгээ үлгэр дуурайл болгож үзүүлэх. За туршлагаа хуваалцах тийм ээ. Багш нар өөрөө хэрхэн яагаад энэ багш гэдэг мэрэгжлийг сонгосон гэдэг өөрийн хувийн туршлагаасаа хуваалцаж олно гэсэн. Анх юунд сайн байсан, хинэн өөрт нь зөвлөсөн. Тийм учраас ийм замналаар багш нь одоо өнөөгийн багш гэдэг мэрэгжлийг сонгосон гэдэг туршлагаасаа хуваалцаж олно. За мөн хамгийн чухал зүйл бол мэрэгжлийн хүмүүстэй уулзалт хийлгэх. За энэ дээр тийм ээ заавал одоо гадны одоо нэр хүндтэй алдартай хүмүүсийг урьж авчирхаас илүү хүүхдүүдийн сурагчдын эцэг эхийг тийм ээ 7 хоногт нэг удаа, сардаа 2-3 удаа хүүхдүүдэд ирүүлж уулзалт зохион байгуулах. Ингэснээрээ хүүхдүүд бол тухайн хүмүүсийг хараад үлгэр дуурайл авах тийм ээ. Ийм хүн ийм одоо мэрэгчлэр ажилладаг хүн ийм байд юм байна. За энийг тэгвэл би ирээдүйдээ ийм одоо хүн болвол яг одоо энэ хүн шиг болох юм байна гэдэг өөрийн мөрөөдлийн дүрээ бий болгож болдог бахнэ. За хоёрдугаарт нь болохоор үндсэн чадрыг хөгжүүлэх хэм маяг гэж байгаа. Энэ бол багш нарын зүгээс бол айгүй чухал бас үүрэг оройлтыг хийж болох хэм маяг байгаа. За хүүхдүүдийн хувьд мэрэгжил сонгохоос өмнө бол ийм 3 чадварт бол заавал суралцуулах ёстой гэж үздэг байна. Нэгдүгээрт бол харилцааны чадвар. Тэгэхээр багш та бүхэн мэдж байгаа. Одоо ямар ч мэрэгжил дээр гарсан тийм ээ багийн ажиллагаа гэдэг бол маш чухал үзэгдэж байгаа. Ажил олгогч нар ч гэсэн тухайн хүний хувийн чадвар гэхээс илүү баг донд хэрхэн ажиллаж чаддیں۔ Багийг удирдан одоо жолоодох чадвар хэр байдیں гэдгийг харж үздэг учраас багаас нь хүүхдүүд дээр харилцааны чадвар гэдгийг суулгах хэрэгтэй байна. За гүйцэтгэх чадвар. Тэгэхээр сургуулийн сурагчид гэлтгүй, ихтэй сургуулийн сурагчид ч гэсэн цагийн ямыг маш хойшин тавьдаг, альва зүйлээ дуусгахгүй байх хандлагатай байдаг. Тэгэхээр энэ болгоныг бас ерөнхий боловсролын сургуулийн багш та бүхэн тийм ээ хүүхдүүдэд нэг даалгавар өгсөн бол тэрийг заавал дуусгах, тийм гүйцэтгэж дуусгах, амжилттайгаар гүйцэтгэх тийм одоо чадварыг суулгах нь зөв байна. За даван туулах чадвар. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд тийм ээ за эхний мөрөөдлийн дүрээ олох юм аа гэдэг дээр жишээлбэл би ирээдүйд санхүүч мэрэгжилтэй ийм хүн болно гэж үздэг. Гэтэл нөгөө элсэлтийн ерөнхий шалгалтын дээр хангалттай оноо авч чадахгүйгаасаа болоод хангалттай өөрийн хүссэн сургуульд орж чадахгүй байх юм боломж үүсдэг. Тэгэхээр тэрэндээ ундаг, сэтгэлээр ундаг, өөртөө итгэлгүй болдог. Гэтэл багаас нь даван туулах чадвар гэдэг зүйлийг хүүхдэд суулгаад өгчих юм бол тухайн хүүхд маань эргээд босоод ирдэг. За дараа жил дахиад өгөөд үзье. Эсвэл уян хатан чадвар буюу санхүүч мэрэгжил биш юм аа гэдэг би өөр ямар чадварт суралцаж болох юм тийм ээ мэрэгжлээ солих юм өөрөө орж болж байна гэсэн үг байна. Томдолтой байна тийм. За ер нь бол гэхдээ үндсэн чадварыг хөгжүүлэх юм аа гэдэг бол энэ бол хүүхэд ганцхан нөгөө ажил мэрэгжил гэхээсээ илүү нийгмийн гишүүн болно шүү гэдэг тийм энэ үндсэн бас чадварыг суулгаж ойлгож байгаа тийм ээ. За тэгвэл гуравт нь дотоод сэтгэлдээ мөрөөдлөө бий болох буюу өөрийн одоо дүр тийм өөрийгөө одоо бий болох гэдэг ийм хэм маяг бол байждаг байна. Тэгэхээр энэ дотор бол тухайн хүүхэд одоо ямар зүйлийг дотоод сэтгэлдээ одоо төсөөл бий болгох вэ гэх юм бол 10-20 жилийн дараах би хинбэ гэдэг зүйлийг бол өөрийн одоо уулцсан тэр дүр эсвэл өөрийн чадвар эсвэл өөрийн сонирхлоосоо үүдээд бол бий болгож байна тийм. Тэгэхээр багш нар бид нар бол тухайн хүүхдийн хэм маягийг хараад дотоод сэтгэлдээ одоо өөрийн дүрээ бий болгох хүүхдүүгүй гэдэг ядаж таньдаг болох хэрэгтэй байна тийм үү. За дараад өөрийн төсөөлдөө тулгуурлаад бас хэм болох уу ямар мэж сонгох уу гэдэг төсөөлөлтэй одоо бий болгодог. Гэхдээ энэ нь болохоор бас нэг сөрөг талтай гэж үздэг байгаа тийм. Хит бага ангийн хүүхдүүд энийг бол төдийлөн чадахгүй гэж үзэж байгаа. Дунд болон ахлахангийн хүүхдүүд бол энэ өөрийн одоо дотоод дүрийг бий болгочоор хит тэрэндээ туушрах, өөрийгөө хайрцаглах, хэрвээ тэр одоо дүртэй орч чадахгүй байх юм сэтгэлээр унах гэдэг ч юм уу тийм. Ийм асуудууд гарах учраас бас тэр хүүхдийн одоо аль хэм маягт мэрэгжил сонголтод тулгуурлаж хийх хэв шинжийн өвтэй гэдгийг бол багш нар бол их анзаарах хэрэгтэй байдаг бахнэ. За дөрөвт нь болохоор дадлага хийж турших хэм маяг гэдэг. Энэ болохоор бол ажлын байран дээрх дадлагыг бол ерөнхийдөө хэлж олно. Ажлын байртаа танилцах энэ одоо процессуудыг хийж олно. Тэгэхээр дандаа нөө шууд хэлбэр бол мэрэгжлийн төсөөлөлөдөө авчиж байна гэсэн үг тийм. За тэгээд дадлага хийж турших хэм маяг дотор бол хамгийн чухал үзүүлэлт нь бол мэрэгжил сонгох шалгууруудаа бий болгочтой гэсэн үг. Дадлага хийснээр за магадгүй би энэ мэрэгжил надад тохирж байна. Энэ төрлийн шалгалт өгөх юм байна. Ийм ур чадварыг би эзэмших ёстой юм байна гэдэг ч юм уу. Нөгөө одоо мэрэгжилтэй холбоотой бүх зүйлээ бол
ойлгож авах юм одоо шалгууруудыг бол гаргаж ирдэг гэж хэлж болно. Тэгэхээр яг ажлын байр дээр танилцах энэ одоо мэргэжил сонгох шалгуурууд бий болж байгаа үед бол багш нарын зүгээс бол одоо мэргэжил сонгохдоо ашиглах онцлогооны чиглүүлүүдийг те хийдэг байх гэдэг ч юм уу. Энэ зүйлийг бол бас анхаарах ёстой. За мэдээж цаашлаад бол одоо энэ хэм маягт бол нөгөө гадаад ихтэй сургуулийн эсэлтийн шалгалт гэдэг ч юм уу те түүний бэлдэх эсээ ангид бүглүүлэх гэдэг энэ бүхнийг ч гэсэндээ багш бол одоо чиглэл хийх ёстой гэсэн. Тэгэхээр энэ дөрвөн хэм маяг бол ЭБС-ийн одоо юу гэдэг нь багаас бол ахалгаан хүртэл одоо өөрчлөх бол процесс бол байгаа гэж хэлж олно. Тэгэхээр багш нар бид нэр хичээлээ заахын хажуугаар бас энэ ядаж энэ дөрвөнтэй хэм маягийг ойлгодог, таньдаг, мэддэг болчих юм бол хүүхд болгоны одоо өргөц одоо тэр хэв шинж гэдэг ч юм уу те биеийн хэв шинжтэй тулгуурлаад бас тодорхой хэмжээгээр бол чиглүүлэх их бас чадвартай болох хаа гэж бодож байна те. Яг дөрөв дээр нэмж хэлгээд миний хувьд бол анх бас багасаа багшуулна гэдэг аяг мөрөөдөлтэй байсан. Тэгээд яг сургууль дээр багш нарын баяраар нэг өдөр багшуулж үздэг шүү дээ. Нэг хүүхдэн захирал болоод багшуулж үзэл нэм яз. Дүрд болоо. Тэгээд гэсэн чинь багшуулаад үзсэн чинь ямар хэцүү юм бэ те. Ямар их хариуцлага үрд юм бэ чинь хүүхэд толгондоо тулж ажиллах болд юм бэ. Ингэдэм юм тэгдэм юм. Яг нөгөө боддоор багшийн дүрд ороод ирсэн чинь тэр мэрэгжлийн онцлогийг ойлгоод ирж байгаа. Тэгээд тухайд бол за багшуулах арай л хэцүү юм байна да гэдэг. Тэгэхээр энэ дөрөв дэх нөгөө дадлаг хийж турших юм аа гэдэг ямар чухал юм бэ. Хүүхэд эртнээс өөрийн тэр төсөөлөд байгаа мэрэгжилтэй яг боддоор хийж үзэх нь ямар ялгаатай байдгийг гэдэг мэдэх айгүй том боломж бий болох нэ гэдэг юм хэлье гэж бодлоо. За тэгээ энэ дараагийн энэ одоо үзүүлж байгаа график бол юу вэ гэх юм бол ЭБС-ийн одоо буюу багаас 12 дугаар анги хүртэлх энэ хугацаанд саяны дөрвөн хэм маяг бол одоо хэрхэн одоо тий ерөнхийдөө төлөвшөлт нь нөлөөлөж гэдэг ч юм эсвэл бид нар одоо мэргэжлээ сонгоход нь одоо энэ байдлыг ашиглах тий вэ гэж харах юм бол за жишээлх юм бол үндсэн чадвар хөгжүүлэх маяг гэж байгаа тий дээрээсээ доошоо одоо хэлбэртэй гурвалж нь бол бага ангидаас ахалгаан хүртэл өөрчлөн гэхдээ ахалгаан хүртэл бол ингэ нарийсаа явж байна гэдэг маань бол ерөнхийдөө бол нөгөө суур нийгмийн одоо харилцаанд ороход болон бүх төрлийн мэргэжил сонгоход бол зайлшгүй мэдэх ёстой үндсэн чадвар байна л гэдэгтэй. Тэгэхээр дээшх тусмаа бол ерөнхийдөө эзэмшсэн байна гэдгийг илэрхийлж байна тийм ээ. За тэгвэл нөгөө мөрөөдлийн дүрээ олох юм аяг бол хамгийн бүдүүн те нэг ч та баа ангийн 2-3-аас эхлээд ахалгаан хүртэл ингээд яг дэш одоо дөрвөлжин хэлбэрээр ингээд дөрвөлжиж байна гэдэг маань бол хүүхд бол бага ангидаач мөрөөдлийн дүрээ бий болгодог, дунд ангидаач бий болгодог, ахал ангидаач гэсэн бий болгодог байна те. Тэгэхээр нөгөө яг тэр мөрөөдлийн дүр өөрт нь одоо тохирсон тэр одоо харж тэмүүлэх те одоо зорилгоо болох ямар нэгэн одоо тэр ихтгэл өмчлөлийг төрүүлэхүйц дүрийг л бол одоо багш нар бол үргэлж анхаарч явах хэрэгтэй байдаг байна гэж. За тэгвэл хоёр талын гурвалжинтэй дотоод сэтгэлдээ өөрийнхөө бий болгох, дүрээ бий болгох, мөрөөдлөө бий болгох юм аяг, дадлаг гэж турших юм аяг бол ахалгаан ангилууга төх тусмаа томорч ин тэ гэдэг маань бол дундаас ахалгаан ангилууга энэ одоо хэм маягуд бол илүү их одоо мэргэжил сонголт нөлөөлдөг байх нэ гэдгийг багш нар маань ингээд анхаарчих юм бол ядаж л энэ дөрвөн хэм маяг дээр чиглүүлэг өгөхөөр бол одоо ашиглаж болох нэ гэж те бас та бүхэн бол өөрсдийнхөө мэргэжил сонголт хийхдээ бол бас ашиглаарай гэж бид хоёрын зүгээс бол хэлмээр. Тийм ээ. Тэгэхээр бага ангийн багш бол нөгөө яг одоо дотоод сэтгэлдээ мөрөөдлөө бий болгох ч юм уу эсвэл хүүхдүүдийг ажлын байран дээр танилцуулах гэхээс илүү үндсэн чадвартай. Дунд ангийн багш бол ахлах ангийн багш бол гэдэг яг өөрөө та яг аль ангийг удирддаг вэ гэдгээс хамаарат аль хэм маягийг авч үзэж болох нэ. За, үүнтэй яг зэрэгцүүлээд ингээд дүгнээд хэлэх юм бол багш нарт бол мэргэжил сонгоход хүүхдүүдэд ийм 7 алхам аягүй чухал гэдэм байна. За, нэгдүгээрт бол хүүхэд өөрийнхөө сонирхлын жагсаалтыг гаргах буюу ямар хоббитэй тийм ээ одоо дугуйлын сект юунд хамрагддгийг. Тэгэхээр сонирхол гэдэг чадвараас айгүй өөр. Сонирхол гэдэг зүйл маань тухайн хүүхэд тэр зүйлээ хийх үедээ тийм цаг нь ниссэн юм шиг тийм ээ цаг ингээгүй нэг мэстэн ч орой болцсон юм уу тийм ийм мэдрэх үг өгж байгаа юм бол тэр зүйл бол тэр хүүхдийн сонирхол нь гэдэг байна. Чадвар гэдэг бол тэр хүүхэд бусдаас илүү хурдан хугацаанд тухайн зүйлийг амжилттай үр бүтээмжтэй хийж чаддаг зүйлийг чадварт нь тооцоолж үзэж болно. Энэ дээр багш нар та бүхний өөрөөр орол айгүй том байгаа. Яагаад тэгэхээр хүүхэд ихэнх тохиолдолд өөрийнхөө чадварыг үнэлдэггүй. За бүх хүүхэд л чадна штэ бүгдээрээ л тийм штэ гэдэг. Гэтэл багш бол айгүй сайн анзаарсан байдаг. Тэр чадварыг нь хүүхдэд айгүй сайн
ойлгуулж өгөх. Бусад хүүхдээс илүү чи ийм чадвартай байна шүү. Найзууд нь бас тэрийг үнэлж өгөх. За дараагийнх нь бие хүний хэв шинжээ тодорхойлох буюу би илүү дотгошоогоо чиглэсэн юм уу, гадагшаага юм уу тийм ээ. Тэгэхээр тэр маань бас мэрэгжил сонгоход аягүй чухал үүрэг оройл үзүүлдэг. Илүү дотгошоогоо ганцаараа илүү юмыг нухад суух дуртай хүн бол байнгын хамт багийн ажлыг одоо чухалчилсан хүнтэй харилцдаг тийм мэрэгжил бол маш их стресс төлнө ирээдүйд хүүхдийг. Тэгэхээр энийг маш сайн чухал авч үзэх нь байна. За дараагийнх нь карьерийн хэрэгцээ буюу ажил мэрэгжил гэдэг таны өөрийн ямар хэрэгцээгээ хангахад зориулсан хэрэгсэл юм бэ гэдгийг тодорхойлох. Цалин тийм ээ одоо цалингийн санхүүгийн аюулгүй байдал юм уу? Эсвэл энэ мэрэгжил намайг ирээдүйд нэр хүндтэй болгох гэдэг юм уу? Эсвэл сайн үйлс хийхэд мань энэ ажил мэрэгжил чухал юм уу? Буюу надад ямар хэрэгцээ байгаа тэр ажил маань миний тэр хэрэгцээг хангаж өгч чадах уу гэдэг дээр анхаарал хандуулах нь бас чухал ахна тий. За мөн дараагийнх нь зах зээлийн судалгаа буюу одоо яг энэ одоо 2022 онд хэрэгцээтэй байгаа мэрэгжил маань 10 жилийн дараа 5 жилийн дараа яг хэрэгцээтэй байх уу гэдгийг бид нар мэдэхгүй тийм ээ. Тэгэхээр хүүхдүүд маань бас ажил мэрэгжил сонгохдоо 5-10 жилийн дараах илүү одоо яг тэгэхээр 4 жил сурна за дахиад үргэлжлүүлээ сурч магадгүй яг энэ мэрэгжлэрээ ажиллах цаг маань ойрын 5 жилдээ ажиллахгүй байх боломжтой шүү дээ. Тэгэхээр 5 жилийн дараах тэр зүйлийг бас зах зээлийн судалгаа хийж үзэх. За дээрээс нь тэр нөгөө мэрэгчлэндээ ажиллах үедээ таны яг жирийн нэг өдөр ямар байдаг вэ? Өглөө 9-өөс 5 цагийн хооронд та ямар хүмүүстэй уулздаг вэ? Та яг ямар ажил хийдэг вэ гэдэг зүйлийг асуух юм бол тэр хүүхэд яг боддоор тэр мэрэгжлийн тухай мэдээллийг олох боломжтой ахна. За сүүлийнх нь үнэт зүйл. Тэгэхээр үнэт зүйл гэдэг маань ерөнхийдөө карьерийн хэрэгцээ гэдэгтэйгээ бас ижил төстэй буюу миний хувьд яг юу чухал юм бэ? Би доктортой байдлыг чухалчилт юм уу? Миний хувьд гэр бүл чухал юм уу? Миний хувьд юу чухал юм те? Эрсдэлтэй нэр хүн чухал юм уу гэж байгаа. Тэгэхээр тэр зүйлдээ тааруулсан ажил мэргэжлийг сонгоснороо ирээдүйд хүүхдүүд маань дахиж нэг одоо сургуулаа хаях ч юм уу те? Эсвэл дахиж нэг өөр мэргэжлээр суралцах, эсвэл одоо ажил дээр гарсныхаа дараа бүр нөгөө сонголтондоо харамсах гэдэг зүйлүүдээс урьдчилан сэргийлэх боломжтой үүднээс ийм толон ахлагмыг авч үзэж болох нэ. Тэгэхээр нөгөө мэрэгжил сонголтын 7 алхам 8 5 гэл янз бүр ихтэй. Тэгэхээр нөгөө заримд алхамтууд бол зөвхөн нөгөө олон мэрэгжил дундаас гэдэг. Энэ болохоор бол энэ мэрэгжил сонгох алхам болохоор тухайн хүүхдийн бие хүнийг инж таньж мэдсэн байх нь, дээр нь хөдөлмөрийн зах зээлээж бас тооцоолох хэрэгтэй байх нь, мөн өөрийн ур чадвар те. Тэгээд их олон нөгөө нөхцлүүдийг ингэж нийлүүлж харж байгаа болохоор багш нарын зүгээс бол одоо баг энэ алхамаар хийх нь илүү бодиттой байх байхаа гэж би бол хувьдаа харж байна. Тийм байна. Энэ бүгдийн яг дундын цэг нь тэр хүүхдийн яг өөрийн хүссэн одоо ажил мэргэжлийг сонгох боломжтой гэж байна. Тэгэхээр нөгөө нэг юу гардаг те бид хоёр бол одоо ингээд багш нарын зүгээс мэргэжил сонгоход яаж чиглүүлэх вэ гэдэг талаас нэлээд зөвлөө. Гэтэл бас нөгөө хүүхдэд ингээд нэг асуудал гарч ирдэг те багшийн шийдэж чадахгүй мэрэгжилтэй эргэлзэж эхэлдэг гэдэг ч юм уу те одоо бодит бие хийн төсөөлийн бие хийн ингээд энэ үед жишээлбэл одоо багш сэтгэл зүйнээс яаж тайлах ёстой вэ? За тэгэхээр хүүхдүүдийн дунд сурагчид мэрэгжилдээ эргэлздэг үед бол ихэнх нь дандаа энэ бодит бие болон төсөөлийн бие хоёрын дунд дэндүү их зааг үүснээс үүдэлтэй гэж ерөнхийдөө бас тайлбарладаг байгаа. За бодит бие гэдэг нь тэгвэл хин юм бэ гэхээр би яг хин болох миний үнэт зүйл юу юм? Миний бие хүний онцлог юу юм тийм ээ? Тэгэхээр бид нар одоо мэдж байгаа манай одоогийн нийгэм бол илүү гадагшаага экстраверт одоо ийм хэв шинжийн хүмүүсийг шүтэн биширдэг ийм нийгэм болсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр ажил авахт хүртэл одоо илүү гадагшаага хүнийг чухалчилдаг, багш нарын хувьд ч илүү нээлттэй гадагшаа хүүхдүүдэд илүү сайн хандах ч юм уу тий. Ийм хандлагууд үүсээд байдаг. Тэгэхээр тэрийг илүү чухалчилдаг. Тэгэхээр би өөрөө бас одоо практик дээр сэтгэл зүйчээр ажилладаг хүний хувьд эцэг эхчүүдтэй ингээд манай хүүхд аягүй дотгошоогоо юм аа. Энийг яаж засах уу гэдэг айдэрдэг тий. Гэтэл энэ бол засах зүйл биш юм аа. Энд чинь тэр хүүхдийн бие хүний онцлог байх нь шүү дээ тий. Тэгэхээр тэр нь болохоор тэр сурагчийн маань бодит бие болно гэсэн үг. За төсөөлийн бие гэдэг нь болохоор би хэн байхыг хүсээд байгаа юм. Миний нөгөө роль модель буюу үлгэр дуурайл авдаг хүн ямар хүн юм тийм ээ. За эсвэл би хэн байх ёстой юм буюу ээж аав маань намайг ямар хүүхэд байлгахыг хүсээд байгаа юм. Багш намайг ямар сурагч байхыг хүсээд байгаа юм. Айлын том учраас би тийм байх ёстой. Ууган хүүхэд учраас тийм гэдэг. Нөгөө дээрээс тэр төсөөлийн бие гэдэг зүйл. Тэгэхээр энэ хоёрын дунд зааг үсээд ирэхээр
одоо насан туршидтын хувьд цэцэн тийм ээ энэ хоёрын дунд зааг үсэт тэгэхээр сэтгэл зүйн хувьд айгүй докторгүй болно. Өөрийн бүх сонголтондоо эргэлзэж эхэлнэ. Тэгэхээр багш нарын хувьд бид нар яаж болох вэ гэхээр бодит биеийг төсөөлийн бие рүү тэмүүлүүлэх буюу төсөөлийн бие байгаа тэр үлгэр дуурайл болоод байгаа хүн нь ямар чадвартай хүн, ямар ур чадвартай юм одоо хүн байдаг вэ гэдэг рүү боддоор ямар нэгэн төлөвлөгөө гараад тэр рүү чиглүүлэх. Эсвэргээрээ бас нэг анхаарах зүйл нь төсөөлийн бие гэдэг маань яг үнэндээ ихэнх тохиолдолд тавьж байгаа стандарт нь жоохон бодит бос байдаг. Одоо энэ дээр нэг миний яг надад зөвлөж ирсэн багш маань юу гэж хэлжсэн бэхээр хэрвээ бид нар тийм ээ загсыг модон дайврах чадвараар нь үнэлээд ах юм бол тэр загас яах вэ? Насан туршдаа өөртөө итгэлгүй амьдрын шүү дээ, тий. Айгуу тийм бодит бас юмар үнэлээд нь шүү дээ, тий. Тэгэхээр тэр загсыг хэрвээ усан цэлэх чадвараар нь үнэлэх юм бол айгуу өөртөө итгэлтэй, айгуу тийм гой загсан ч тий. Амжилттай загас болгоно. Гэтэл модон дайврах чадвараар үнэлнэ гэдэг буюу тэр төсөөлийн бие буюу хүүхдүүд маань өөртөө тавиад байгаа тэр стандарт нь хэр одоо үнэн бодит юм бэ гэдгийг харж үзээд энэ хоёрын заагийг л багасгаж өгч чадах юм бол бид нар тэгвэл хүүхэд маань илүү өөрийн сэтгэл санаанд доктортой, мэрэгжилдээ илүү ихтгэлтэй, мэрэгжилдээ сонголтондоо илүү зөв сонголтыг сонгох боломж маань үүсгэнэ. Тийм байна те. Тэгэхээр нөгөө багш нар бид нар бол ялангуяа 10 жилийнхэн бол нөгөө зохион бичлэг бичүүлж авдаг. Мөн одоо ирээдүйд би хийм болох ч байгаа гэдэг зохион бичлэг хийлгээ тэрийг уншуулдаг гэдэг ч юм те. Тэгэхээр энэ дээр ч гэсэн бид нар анализ хийх ёстой байх нь ч тийм ээ. За тэгвэл сонирхолтой байх нь. За дахиад бас нэг зүйл гардаг да санаа. Ингээд за EBS-ийн хүртэл одоо ингээд мэрэгчлээ сонгоо явуулчлаа. За одоо энэ хүнийг ингээд орхиж болох уу? Гэтэл мэрэгжлийн сургуульд ч юм уу, ихтэй сургуульд орох мэрэгчлээ хайдаг тий. Сургуулаа орхидог. Ийм асуудал их гарч ирдэг. Тэгэхээр энд бас сэтгэл судлаач нар их өөр тайлбар хийгээд байдаг тий. Тэр нь одоо юу байдаг вэ? Өөр боломж цаад хөгтөд чинь байгаад байдаг гэж яриад байдаг. За энэ дээр бол бас айгүй нөө сүүлийн үеийн одоо хандлага тренд нь бол хүүхдүүд өөрсдийн дундаа ингэ ярьж байгаа нь ер нь ажил мэргэж сонгоход миний сонирхол чухал. Тэр одоо бусдын зөвлөгөөнийг тэм чухал биш насан туршид бол өөрийнхоороо бид нарт дарамт үзүүлдэг гэдэг хандлагатай байгаад байдаг тийм ээ. Гэтэл яг үүндээ бид нар сэтгэл судлал талаас яг энэ хүүхдийн хөгжлийн онцлогийг тархины хөгжилтэй холбоод үзэх юм бол бидний яг зурган дээр харагдж байгаа бие тэр улаанаар тойруулсан байгаа тэр урд тарих гэдэг хэсэг маань 25 нас хүртэл гүйцэж хөгжиж дуустдаггүй байгаа. Гэтэл энэ урд тарих маань өөрөө бид нар энгийнээр хэлэх юм бол энэ бол насан туршийн тарих гэж ойлгож болно. Яагаад тэгэхээр аливаа зүйлийг логикоор шийдэх, эрсдлээ тооцоолох, миний өнөөдрийн хийсэн зүйл маань ирээдүйд ийм үр дагавартай шүү гэдгийг урьдчилан мэдэх, за сэтгэл хөдлөлөө удирдах зэрэг чадварыг энэ урд тарих маань хариуцж яадаг. Гэтэл энэ нөгөө 25 нас хүртлээр хөгжиж дуусахгүй. Тэгтэл энэ үед нь мэрэгчлээ сонг тэгэх ёстой гэдэг нөгөө хүүхд чинь илүү сэтгэл хөдлөл дээрээ тулгуурлаад альва сонголтоо хийчдэг. Ирээдүйн эрсдлээ тооцоолдоггүй. Тэрнээсээ болоод нөгөө ирээдүйд сургуулаа хаяах, мэрэгжилдээ дурггүй байх гэдэг ийм эрсдлүүд үүсч идэг учраас багш та бүхэн энэ үед нь тийм ээ мэдээж хэрэг хүүхдийн сонирхол чадварыг хүндлэх хажуугаар нь бас зөв чиглүүлэг өгөх нь бас аюул чухал юм байна. Яагаад тэгэхээр эдгээр хүүхд маань одоо логик тарих маань илүү хөгжиж дуусаагүй байгаа учраас логик тарих нь хөгжиж дуусаад багш нар насан туршидтэй бас аюул чухал юм үүрэг оролттой юм байт юм байна гэдэг үднээс энэ мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр юу би одоо мэрэгчлээ салмаар байна. Дахиж өөр газар сурмаар ан гэх юм л гайх хэрэг байхгүй байна тийм. Харин дахин ярилцах. Үнэхээр одоо төсөөлж байгаа зүйл чинь мөн үгүй дээ. Дахин ягтлах тийм. Ийм чиглэл хийх хэрэгтэй байдаг байна. За тэгэхээр мэдээж хэрэг бүх одоо эцэг эхчүүд асран хамгаалагч болон мэрэгжил сонгож байгаа хүмүүс за зөвлөж байгаа хүмүүст бол мэдээллийг хаанаас олж авах гэдэг асуудал өргөлж одоо Монголд бол тулгарч байдаг тийм. За тэгэхээр бид нар одоо мэдээллийг хаанаас авч болох вэ гэх юм бол за мэдээж одоо яг одоо судалгаанд тулгуурлаж бичигдсэн ном сурах бичиг тэндээс авч болох нь. За мөн одоо хүүхдүүдэд илүү одоо ойлгомжтой байх утсаар бичигдсэн болно те одоо түгээгдсэн тийм сошиал хаягуудаар бол бас авч болдог байна те. Тэгээ тухайлбал юу юунаас авч болох вэ? За хамгийн ихнийх нь бол одоо гом багшийн бичсэн мэрэгжлээ сонгох нь гэдэг ном байгаа. Энэ номон дээр бол 600 гаруй төрлийн мэрэгжил бол байгаа. Гэтэл яг хүүхдүүд маань яг ингээд асуугаад үзэхээр за нэг гарын 10 давхар нийл хэмжээний мэрэгжил мэдээд байдаг тийм ээ. Тэгэхээр энэ номыг сонгож үзэх сонирх юм бол бас 600 гаруй төрлийн мэрэгжлийн онцлогийг мэдэх боломжтой байна. За бүр үнэхээр эргэлзээд багшийн бас хамгийн том одоо үүрэг оройл байна бол мэрэгжлийн хүмүүс рүү жуучлал тийм ээ хүүхдүүдийг
эцэг эхтэй энэ холбон зуршлах юм бас үүрэг хүлээж магадгүй. Тэгэхээр юм яг ажил мэргэжлийн зөвлөх, сэтгэл зүйчтэй уулзахыг зөвлөх. За цаашлаад нөгөө хэрвээ бас одоо Facebook хуудас нэр захын хуудсан дээр бол мэргэжлийн цагаан толгой гэдэг ийм Facebook хуудас байх нь. За мөн миний сонгосон мэргэжил гэдэг Монголын үндэсний олон нийтийн телевизээс явуулдаг одоо 60-70 гаруй юм нэвтрүүлэг бэлдсэн байгаа. Яг боддоор мэргэжлээ хийж одоо ажиллаа хийж байгаа хүмүүс ирээд өөрийнхөө ажлын давуу болон сул тал эдгээр зүйлийг ярьж танилцуулж байгаа юм бас Facebook захин хуудсууд байгаа юм байна. Тэгэхээр эдгээрийг бас та бүхэн ашиглаарай гэж хэлмээр байна. Тийм. Тэгэхээр ер нь бол яг хуу зарим одоо 10 жилийн сургуулиуд бол нийгмийн ажилтан, сэтгэл зүйч, за тийм мэргэжлийн чиглүүлэгчтэй ажил мэргэжлийн баримжаа олгогч гэдэг ийм бас бие даасан ажлын байрууд бол байгаа даа тийм. Гэтэл бол яг бүх сургууль тийм үхээр бас үгүй. Тэгэхээр яалтчгүй 10 жилийн багш нарт те бол юм бас давхар мэргэжлийн чиг баримжаа олох ийм одоо үүрэг бол одоо ажил үргийнх нь ороод ирдэг. Гэхдээ багш нар бол одоо чин сэтгэлээсээ хүүхдийг ирээдүйд сайн сайхан амьдраасаа гэж хүсдэг учраас бол бид нар ядаж одоо бид хоёрын сайнны ярьсан зүйлээс те авч болохоор хэсэг байх юм бол аваад хэрэгжүүлэх юм бол та бүхний ажилд бас тодорхой хэмжээнд бол дэм болох бах. Тэгээ би бодохдоо бол бас нөгөө гурвалсан уулзалт те эцэг эхчүүд асран хамгаалагчтай хүүхдүүд багш өөрөөс уулзах юм бол яг бодит нөхцөлөө тооцож чадах илүү амьд харилцаанд орох яг тулгарч байгаа зүйлийг дахин нягтлах ийм боломж бас гарч ирэх байх гэж бодож байна те. Тэгэхээр бас тэрийг ч гэсэн та бүхэн бас хийгээсэй гэж бол хүсэж байна. Тэгээд бид хоёрын хувьд бол багш та бүхний одоо амжилт бол ажилд бол амжилт төсөй. Тэгээд амжилттай чиглүүлэх гэж хэлмээрээ сайнагийн зүгээс. За яг багш яг хэлсэн шиг багш та бүхэн амжилттай чиглүүлээрээ багш та бүхний өөрөөр хэлбэл хүүхдийн ирээдүйд тэр ажил мэргэжилдээ үнэнч дуртай байх юм айгүй том нөхцөлийг бүрдүүлж өгдөө шүү гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Баярлалаа.